За сайн байцгаана уу? Золошоогийн дараагийн дугаар бэлэн боллоо гэж хэлээ. Подкаст хэмээрэвэл подкаст solution ашигла гэж хэлээ. За тэгээд урлаг хүлээж авсанд талархлаа гэж хэлээ. Баярлалаа. За өнөөдрийн зочин маань маш сонирхолтой хүн. Энэ бол Золбоо буюу Ярга Загс. За тохоогоор мэдлчихье. За Universe Best Song гигэнэтэ дуу хийх хүү. Оо ямар сонио асуулт асууч вэ? Тэр чинь тэр нөө аль дээр үе нэг дуу сонссон юм тий. Тэр дуу тухайн л тэр нөө оролцогчдоос хамгийн таалагдсан. Тэгээд ч тэр охин карьер хөөж дуу хийгээгүй. Хийх байх гэж би өнө хичээсэн тэгэд хийгээгүй болохоор нь одоо тэр бодлоо орхисон шүү дээ. Зүг зүг. Тэгвэл энэ сэдвийг бас орхичихъя. За ярга загс одоо юун дээр анхаарч байна? Одоо өөрийнхөө сэтгэл зүй дотоод амгланг олох тал дээр л анхаарч байна. СБ тээ. Тэг. Өөрөө бол бэлтгэл хийж эхэлж байгаа. Тэгээд өнгөрснөө орхиод одоо цагт амьдрахыг илүү оролдож байгаа. За бясалгал хэдэнээс хойш бясалгал оролдож эхлээд одоо тэгээд ер нь бясалгал хэр удаан хийж ингэ бясалгын үр дүн нь ер нь ямар хөө байна. Тэрийг яаж мэдсэн бэ? Тэгээд юу юм ба? Би чинь нөө шууд хэлэхэд нэг талаар бол хүмүүсийн хэлдгэр хөгжлийн бэрхшээлтэй шахуу хүн. Тэр нь болохоор миний ингээд тарих чих хоёр ингээд байнгын нөгөө хатгалт шуугилттай явдаг тийм олон улсын ангайхын нэршлэр тенитус гэдэг тенитус мэдх юм уу тийм тэгэд энэ болохоор нэг хүнд нэг хор оршигтай тал нь байнгын нөгөө сэтгэл санааны дарамтанд айдас төгшөр дунд байлгадаг тэгэд энэс эмчлэх аргуудын нэг нь ингээд борооны чимээг өөртөө тасгаж хагаад эсвэл одоо бясалгын аргаар ч юм уу те янз бүрийн сэтгэл зүйд нь тулж ажилладаг Vitex гэд зин гэд аппликейшн байж юм хилээ. Тэгээд тэрийг анх сонирхч байвал тэгэл ер нь анх бясалгал сонирхч эхэлсэн дээ. Тэгээ одоо тэгж чиний саний асуусан шиг айгүй сөрхий бясалгын дамжаанд яваад ч юм уу дагнад чивэгдсэн юм бол байхгүй. Дөнгөж л уншиж судлал зах цохоос нь ганцаар оролдол аа өсөлтэйл болж эхэлж байгаа. Зүг. Бясалгал одоо хийгээд ихэр удаж байна. Тэгж удаа хийдэггүй маа. Зүг дөнгөж одоо хийж эхэлж байгаа. Хийж эхэлж байгаа. Тэгэхээр уншиж судалж сонирхохын үед бол агнистин гээд цуурлаас ахуулаад одоо одоо зин буддизмыг японд зин гэж байгаа боловч хятадд чан гэдэг юм лээ. Тэгээ энэ одоо манаахны мэддэгэр даян гэсэн үг юм лээ. Тэгээд 2 жил орчмын өмнөөс л байнга биш ч гэсэн ингэдэ ойр орхон уншаал дадлагчлуулаад эхэлж байна. Би бас өөрөө бяцлал хийдэг бас. Шо томо яриад байгаа бол гэсэн чинь гэвсэл гүнзгий юм яриад явчихсан зочлоо шүү дээ. За тэгээд Золбоо маань бясалгал хийж эхлснээс хойш юу н одоо ингээд бясалгалахаар ямар үр дүн өгч байна? Өөрт чинь ямар өөрчлөлт мэдрэгдсэн бэ? Ер нь бол дотоод ингээд жоохон өөрийнхөө ингээд байнгын шаналгаа зовирт готрох тэгээд шанлах юм мэдрэмж бол багасад айгуу тайвширж байгаа. Тэгээ энэсээ олболоод би чинь жоохон түргэн ааштай жоохон адгуу зантай байсан. Тэгээ одоо сүүлийн үед жоохон хөвлөөцтэй дөлгөөхөн болж эхэлж байна да. Оо за зүг цагт оржив подкаст энэ. Тэгж би бас өөрөө тогтмол сэтгэл зүйчтэй 7 ногт нэг удаа уулзаад ажилладаг. Тэрний үеийг би тийм сэтгэл зүйн оо
одоо доктортой байдалтай одоо бол байгаа гівч одоо тийм юу нэг ад жаргалтай байгаалаа нэг бүр амар тийм гонгтай байгаа л тийм ер нь бол сэтгэл зүн тийм савлгаатай байдаг. А чи яасан? Аа. Ер нь ихэнх хүмүүс сэтгэл байх л та. Оо за тас нэг тийм ер нь нэг тийм нэх өөрчлөгддөг хүмүүс байдаг байгаа. Аа. Гэхдээ миний асуудал юу вэ гэвэл одоо юм ихсвэл бүр нэг бүр хараар хардаг. Эсвэл нэг жижигхэн бодол байхan бол тэрийг нь бүр одоо бүр бүр давслаад нэг өчөөх юм ингээд тэрийг нь бүр амар амар том одоо зовлон ч юм шиг ч юм уу тийг хараад байгаа юм тийм тэрийг анзаар. Сэтгэл зүйн үед мэдрэмтгий эмзэг гэж байна. Мэдрэмтгий эмзэг. Гэтэ одоо сэтгэл зүйчтэй ажиллах бол яг зөв юм байлээ. Хүн өөрөө миний хувьд бол юу гэж анзаарсан бэ? Хүн өөрөө өөрийнхөө яг бодож байгаа зүйлээ тийм хяналтгүй байдаг. А тэгэнгүүт нь яг тийм засал хийдэг хүн ингээд гурдахч ажиглагч харангуут нь бидний өдөр тутам харж чадахгүй юмыг хараад өгөх ер нь боломжтой байдаг. Хин гинэ? Сэтгэл зүйч засал хийж байгаа. Засал хийж байгаа ихэр нөгөө үздэг хардаг мэр үздэг хардаг нөгөө хүмүүс санаанд орчихлоо шүү дээ. Гүй яг бас одоо чинь бас сэтгэл зүй чинь шинжлэх ухаан болсон байгаа. Бас нэг Фройдоос авахлаад бараг 100 гаруй жил болсон байгаа. Тэгээ майнд одоо өөрөө гэсэн одоо юу утсан дээр аппликейшн байгаа. Зэн гэдэг аппликейшн. Тэрэн дэхтэй зөвхөн ихчлээ аялгаунууд байдаг юм л. Аялгаунууд. Тий. Тэр аялгаунууд гаргахад бас сэтгэл зүйчдийн судалгаан дээрээс үндэслэж л хөгжмийн зохиолчтой хамтрал гаргадаг юм шиг лээ. Тэгээд энэ чиглэлээр л ярих гэж байна ойлаа. Оо энэ чиглэлээр. Тэгээд би нөө юуны хувьд одоо ингээ өнөөдөр ингээ өөрийн чинь хувьд ингээ намайг өөр хосон ойлооч одоо өнөөдөр амьдралдаа анх удаа уулзчихсан шүү дээ. Анхны удаа уулзч байгаа. Ямар ч уулзсандаа уулзаж байгаадаа баяртай байна. Би бас маш баяртай байна. Тэгээд ойлаа бас утсаар яриад утсаар яриад ер нь илүү тийм нээлттэй ярилцаа тийм болохоор бас өнөөдөр биэрээ бол анхны удаа уулзж байгаа мөртлөө энэ бол хоёр дахь уулзалт 40-тэр бараг 30-аад минут утсаар ярьсан одоо подкаста хийн сэдвүүдээ ярих сэдвүүдийнхэн талаар ярьчихлаа. За тэгээд хамтдаа гэдэг YouTube channel дээр өөрийн чинь нэг 6 сарын өмнө жилүүний тийм мэдэгдэл байсан. А тэрэн дээр бас би амьд байна шүү гэдэг дуучин гарсан байгаа. А тэр чанал бол надтай ямар ч холбоогүй шүү. Ямар ч холбоогүй юу? Тий. Тэгээ миний хардж байгаагаар тэр MC болдог гэдэг хүмүүд шүү дээ. Тэр хүний чанал юм шиг лээ. Хөө тийм үү? Гэтэ биш ч байж магадгүй л дээ. Зүгээр би зүгээр өөсөө чинь өөр хурал байх хэрэгтэй л гэдэг тийм төрсэн бодлоо эс. Тэгээд би тэр өөр хадууг би амьд байна гэдэг дууг хийгээд нэг чанал нэгэд апплод хийгээд тэгээд маргааш нэг тэр суг тэр чанал дээр нэг татаж аваад тавьчихсан мэлээ. Тэгэхээр нь би удалгүй өөр хадууг устгацсан. Одоо миний чанал хоосон баа. Харин хоосон байгаа. Миний пэйж бас хоосон баа. Пэйж хоосон байгаа. Instagram бас хоосон байгаа. Хоосон баа. Facebook profile account бас хоосон баа. Хоосон байгаа. Тэ энэ нэг төр зөр миний туйлын зорилго бол ер нь миний ч гэлтгүй би бодохдоо сүүлийн үед илүү мэдрэхтэй хүний ер нь амьд байгаагийн хамгийн туйлын зорилго бол одоо хамгийн том амжилт бол ингээ хэлэхээр хүмүүс одоо юу гэж айлах мэдгүй. Гэхдээ бодлоо хэлж байгаа их хүний амьдралын эцсийн зорилго бол гэгэрэх юм билэ. Гэгэрэх гэдэг нь нэг сөрхий нэг модны дор олон жил даян чилж бясгаж суугаад суудлаасаа дээшээ хөндөрөх эсвэл өвчтэй хүн амьтанд гараараа хүрээд идгэх гэсэн үг бол биш л дээ. Зүгээр л дотоод сэтгэлийн ямар амгаланд хүрч ингээд энгийн таавар төлөв байдал нэвтрэх гэж байгаа нь тэгвэл яг хүм болон сүнс байгаа шүү дээ тэр сүнс чинь бүгдээрээ нэг цул оршихуйгаас
үсэрсэн оч гэж би мэдрээд байна. Тэгэд энэ газар дэлхийн амьдрал маань дуусаад энэ бие маань ингээд хөрс шоронтой болгохтахаар одоо бүх зүйл тэгээд дуусах байгаа биш. Миний нөгөө мэдрэмж буцаад нэг оршууда нэвтэрч уусаж байгаа байхгүй. Тэгэд одоо ингэ бяцлал жоохон оролтохоор ингээд дотроос ингээд бүлээн ус хориглоод тэгээ тэр усыг би юу гэж мэдэрдэг вэ гэхээр ми дотор ингээд асар тийм докторшсан олон жиллийн одоо муу үйлдэл ч юм уу те би тийм амар нүгэл үйлдэл албаар хүнд хор учруулаа яваадсан байхгүй те зөвөрл одоо муу зүйл бодох хүртэл тэр сэтгэл дотор ингээд докторшж байгаа штэ тэгээ тэр бүхнээс ингээд цементэнд ураг цэцэг урна гэдэг шиг тэндээс ингээд нэвтлээд тэр нэг тийм жижигхэн цэцэг ингээд нахиалж байгаа мэдрэмжийг би авж байгаа байхгүй. Тэгээд тэр цэцэг ингээд бяцлалын явцад цааш та улам ингээд соёолоод нахиалаад л байдаг юм шиг ба. Тэгээд хүн болгонд тийм цэцэг урах хэвээр. Тэгээд амьдралынхаа төгсгөлд тэр өөрийнхөө дотроо ургуулсан цэцгийн баглаг барьад л буцах юм шиг надад санагдаж байгаа шүү дээ. Нэг одоо рэпер яргаа загас гэж цөөхөн хүмүүс мэдчихэ. Тэгэхээр рэпер яргаа загас гэж мэдчихэе. Тэр мэдчихэе цөөхөн хүмүүс байна. Тэгсэн үүдх нь ийм дали юм ярахаар гайхаж байгаа хта. Окей, би бол ерөөсөө гайхаагүй ер нь яг одоо яг ярьж байгаа юм бидний ярианы гол сэдв болно гэж ер нь бодсон. Тэгэхээр өөрөө бол ер нь сайн хэллээ. Өөрийн чинь хувьд юу гэж бодож байгаа гэвэл хүний туйлын зорилго бол гэгэрэх. Тэгээд тэр гэгэрэлт хүрэх нэг зам нь бол одоо бяцлал гэж бяцлалын зуршил гэж ойлгож болох уу? А зуршил бяцлал өөрөө ингээд зуршлаас ангижрах бас нэг зуршлаас ангижрахын тулд хүн бяцлал хийдэг юм шиг л. Тэгэхээр зуршил бол айгүй хортой зүйл. Тамиг татах ч юм уу, PUBG тоглох ч юм уу, эсвэл одоо энэ сүүлийн үед шилтгүү ин үед ингээд байсаар ирсэн нэг муухай асуудал ингээд хосуудын дунд чимээ гэр бүлийн хүчрэл байдаг шин. Тэр чинь ингээд их нэртэй гар хүрдэг гэсэн үг шүү дээ. Тэр бас ингээд тийм муу зуршил. Эсвэл одоо уурсан үедээ сэтгэл санаа тавгүй үедээ амттан иддэг энэ бас зуршил. Тэгтээ их нэртэй гар хүрч байгаа нь нүдэнд ингээд хинт чарсан үгээсээ болохгүй муу зуршил. Аа тэгээд сэтгэл тавгүй үедээ амттан авч идэж байгаа нь энэ хоёр хэлбэрийн хувьд нөгөөт их нэртэй гар хүрж байгаа нь илүү байж болшгүй муухай. Амттан авч идчихэж байгаа нь харин ч зүгээр. Гэхдээ энэ хоёр хэлбэрний юм ондоо оловч агуулгын хувьд бол хоёулаа адилхан зуршил. Тэгэхээр зуршил бол хүнийг нөгөө дотоод амгланг олоход нь чөдөр тушаа болдог зүйлийн нэг юм шиг л. Тэгэхээр зуршлаас ангижрахын тулд энэ сэдв угсаа энэ сэдвэр л ярих юм гэдэг. Энэ сэдвэр ангинд одоо нэг оо астрал айлс би нэрээ өчтөр чамаг ярьсны дараагаар Man on the moon одоо миний яриа орж байгаа бах тий орж байгаа зарим хүмүүс тэр хойшоо суусан чи микэнд нь орохгүй ашиг санагдаж тэгэд бас бяцлалын тухай хоёр ярьсан мэлэрсэн тий тэгэхээр би за тэгвэл маргаж би бяцлалын тухай яриад хэрэггүй юм байна да одоо ингэ яриа сэдвч юм давхцаад золоо шоу үзэж байгаа хүмүүст яг дараалалтад хоёр дугаар дээр нэг хийж сэдв ороод ирэхээр сонирхолгүй байж магадгүй гэж бодсон. Тэгээд яалт чи чамайг хүндхөрл ярьчлаа. Зүг зүг. Тэрэн дээр бол юм санаа зовхон байхгүй ягаад гэвэл одоо миний подкастын гол зорилго бол яг зочноо урингуудаа яг тэр зочин дээрээ л голдуу анхаарах. Аа өөртөө ч юм бол яг ингээ утсаар өчтөр ингээ ярангууд болоод би бол одоо тинитус гээд одоо өвчнөд байгаа. А тэгээд тэр өвчнөө энэ өвчнөө намдаах гэж эсвэл эмчилгээний нэг арга нь бол одоо би ясалгал. Тийм болохоор яалтчгүй одоо чиний амьдралд бяцлал бол бас маш нэг
бас нэг чухал хэсгүүдийн нэг болохоор энэ талаар бас ярих зүг гэж бодож байна. Тэгээд нөгөө хүний амьдралын ер нь бол энэ айгүй шудраг өгөгдөл байгаа юм л да. Одоо гадаад талын хувьд хүн гадаад талын хувьд ямар ч хүсэл мөрөөдөл зориг хүн болгоны хондоо байгаа. Тэгээд тэрэнд хүрх хэсэг нь өөрөө 100% хичээл чармайлт гаргаад ч хөршгүй зориг гэж бас байгаа. Өөрөөс нь шалтгааллахгүй гадны нөлөөтэй тий. Гадны нөлөөтэй. Тэгээд харин энэ дотоод дамглан төрөх ингүн таваараа төлөвт шилжих гэгэрх за гэгэрх гэдгийг хайчаа. Тэгвэл дотоод дамглан олох энэ боломж бол харин 100% хүнээс өөрөөс нь шалтгаална. Ямар ч гадны хүчин зүйл тэгсэн учраас би дотоод дамглан олоход сэтгэлийн амар амгалан төрөхт маань над тэртэй байла гэж шалтак тоочих ямар ч боломжгүй. Бүр энэ клиник хөвгөлд байгаа гар хөл нь хөдлөж чадахгүй байгаа зөвхөн л тарих зүрх хоёр нь л ухаан мэдрэл нь л сэргэг мөртөө би энэ 100% шаху ажиллагаагүй клиник хөвгөлд байгаа хүн чиг ингээд сэтгэлийн ямар амгалан олох боломжтой. Тэг нь бол тэгэд өнөөс улбалаад ярихад одоо хүмүүс чинь их хөрөнгө хураасан эсвэл их инэр алдарт хүрсэн амжилт гаргасан хүмүүсийг харж атаархт нь штэ. Миний хувьд болохоор бүр тэр Дело утагт түүнээс хойшо Нараа утагт ч юм уу ер нь бол өөрийнхөө дотоод амглан голж ингүн таавара болж чадсан тийм хүмүүст л илүү атаархал тийм хүмүүст атаархах байх. Гэхдээ би атаархдаггүй. Яг тэгвэл атаархал бол өөрөө бас идэвхийлэл бол явчихна. Тэр идэвхийллийн нөгөө тал нь зохирол гэж байгаа. Идэвхийллийн улмаас хүмүүс өөрөөсөө өөр хүн байх гэж өөрийгөө хүчилж байгаад тэгэд эцэст нь өөртөө гутрах, шантрах амьдралыг эсвэл орчин тойрныхоо нөхцөл байдлыг үзэн ядах тийм сэтгэл төрдөг. Тэр идэвхиллээ багасгаад зохирлоор байж сурах гэдэл явж байгаа. Би нэг амар мундагтай ингэж яриад байгаа шүү дээ. Би зүгээр өөрийнхөө ингээд дотоод дадлагжуулах ёстой зүйлийг дөнгөж ойлгоцсныгоо одоо ингээд дадлагжуулах гэж явж байгаа гэдгийг л ярьж байгаа. Ойлголоо. Завс Яг саний чинь илжсэн дээр би бас нэг юм хэлээ гэж бодлоо. Тэрний юм гэвэл одоо бас нэг буддын шашны нэг гол үндэс нь юм гэвэл юугаа одоо хүсэл эрмэлзлээ танах. Тэгээ хүслээс огоорох тий. Тэгэхээр энэ асуучсан. Хоосон чанар. Тэр чи яг юм дээр хүсэл байхгүй бол тэгэл хүн чин дотоод амгалантай байна. Юм усгүй байгаа болохоор. Тэгэхээр би бас анх энд анх би бас н хоосон чанарын тухай сонсоод тийм гэж юу ийсе одоо ингэ хүн чинь ингэ нэг л амьдрын тэр чадлынхаа хэрээр ингэ идэвхтэй амьдраад өөртөө чиг бужигнуулах галзуурлах хэрэгтэй байхгүй юу болох зарим бүр бүтгүү гараа тарлж исэн гараа төрлө ярьж исэн зүр учиргүй хүн л алчихгүй бол зүр ямар ч хамаагүй аргаар л баяжгал хэрэгтэй байна гэд. За тэднийг ярих чадах. Тэгэд хоосон чанар гэдэг нь тэг хүслээс огоорох гэдэг нь хүн ямар ч хүсэл мөрөөдөлгүй болоод амьд walking dead шиг ингээл амьд өвтөл болчих юм шиг юм би анх ойлгоод ийм гэж байхгүй энэ юу нэг жоохон деми сургаал байна. Деми онл байна гэж боддөг байсан. Гэтэл яг тэр хүсэл гэдэг зүйл чинь хүний нөгөө эго гэж ярьдаг тийм. Тэг өөрөө ингээд төсөөлж байгаа үдсэн харсан жижигхэн зүйл нөрмдлэгтаад. Тэрнийхээ хэмжээнд л хүн юм хүсч мөрөөддөг юм лээ. Гэтэл тэр эгоноос хүн салахын хэрэгээр яг ингээд оршихугаас өөрийнх нь бодож төсөөлж яснаас илүү их одоо хүсэл зорилгын их ундрах юм тийм. Ингээд урсаж сигнал орж ирнэ. Тэгэхээр
өөрийнхөө ингээд би төвд үзлээсээ ангижж байгаа юм чинь яг нөө идэвхийл бос сохирлоор тэр оршихуйн сигналаар хөглөгдөж л улам аз жаргалтай үр бүтээлтэй явд юм лээ. Тэгээ би нөө түрүү их мөнгөтэй хүмүүст хүн атархдаг гэдээ ярьсан. Пабло Эскобар гэж миний нэг замналт нь нэлээд дуртай юм шиг хүн баа. Тэгтээ тэр бол угсаа бүгд мэдж байгаа шүү дээ. Дэлхийн түүхэнд гэхдээ ялангуяа манай энэ орчин үеийн нийгмийн түүхэнд хамгийн зартай шахуу ал хэдэгч байсан. Тэгээд би Аль Капон шиг болчихчихв үгээ хэлэхэд нь юу Аль Капон чиний ажид цаашаа шүү гэж хүртэл тослоход нь ярьжсэн шүү. Тэгээд тэрэн дор хүмүүсийн комитет гэж юм те. Яг өөр хүмүүсийн ингээд тэрний намтрын тухай сэтгэлийг сонсохоор ингээд хинч биш ингэж амьдэрч яхаар ингээд нэг хүмүүсийн шийдэд Пабло Эскоборыг томрохгүй ч гэсэн яаж чинь тим замналаар яваад ингээд хүснэр мөнгө олж чад өгөх юмсан гэж зарим хүн ярьжсэн байхгүй. Тэгэхээр чи за зүгээр жишээ болгоо Эскоборыг ярьсан. Ер нь бол мафийн гимт хэрэгтнүүд те тэдэрийг би нэг амар шүтж эсвэл үнэлж эсвэл үзэн ядаж бүгэсэгдэхгүй зөвөр л жоохон өрөвддөг. Тэр чинь яг туйлын зорилго, туйлын үнд зүйл нь ер нь бол тэд нар гимт бүлэглэлд юун дээр болж үүсдэг вэ гэхээр нөгөө амархан аргаар ямар ч хамаагүй аргаар хурдан хугацаанд л их мөнгө олё гэж арга сүв хайгаад тэгээд тэр зорилго дээр нийлсэн юм шиг. Тэгэхээр тэр ингээд амьдралынхаа нөгөө яг дотоод сэтгэлийн амгланг олох үндсэн зорилгоосо тэр дали тисэн хөндлөн явж байгаа хүмүүсийг хараад өрөвддөг. Тэгээд тэр мафи ингээд авч үзэх юм бол мафихан бол нэг ясаа шулуухан байгаа. Ягаад гэвэл тэр хүн одоо үндс нь яс суртахуун гэдэг юм одоо морал байхгүй. Тэнгүүд хүн очоод хэнийг дээрэмдэх нэг чухал биш гэж зүгээр үзчихэл да. Яг уу зарим одоо мафууд ч нэг тийм өөрийн гэсэн юмтай байдаг шүү дээ. Дүрмтэй байдаг. А тийм тэд нар дунд чинь дэгжайг одоо хамгийн том жишээ нь якуза байж шүү дээ. Дэгжайгтай байгаа. Тэгтээ бас дэгжайггүй байгаа. Яг өөртөө зорилгоо өгсөн. Тэгээд тэр зорилгод л яг нөхцөл байдлаа ашиглаад л одоо Аль Капончин Америкт prohibition буюу арх согтууруулах ундааг хориглон гут нууцаар одоо арх үйлдвэрлэл тэгэл одоо лег нууц бас тийм паб барууд ажиллуулалт тэрүүгээрээ бол мундаг байжсан. Пабло Эскобар ер нь бол яг мафийн толгойлогч нар нь бол миний анзаарснаар бол амар тийм гоц ухаантай олон чадвартай хүмүүс байсан. Яг нь тэрийг буруу амьдралын замланд тэр байсан бол ер нь буруу замаар яваа тэрүүгээрээ толгой сагсан. Тэгээ айкуу сайтай хүмүүс те. Тэгээ сая нэг бисэний дот бүлэглүүдийн доторх дэг жайг ярьж байгаа якуса гэрсэн штэ. Тэгээ би түрүүн хэлсэн штэ энэ гемт бүлэглүүдийг дэлхийд байгаа том мафиотыг билав нэх үзэн ядаж үгүйсгдэг гэж. Тэгээ хэнийг давтаж хэлэхгүй боллоо. Би нэг якусатай уулзчихсан байхгүй. Тэгээд ингэж гэхдээ тэр хүн миний яриг мэдээж сонсохгүй л те. Оо энэ хүн энэ нөө Монгол баг энд ингэж олон юм ярьж байгаа гэж ярих сонсохгүй байх. Тэгтээ юу хүн ер нь тэгэд бисээ нэг ярианыхаа хөнгөөсийг анзаарсан чинь би нэг жоохон юм оролдоол өчөхөө тий. Том далайн ирг дээр нэг жижигхэн шангаар дотоод амглан ч юм уу бяцлал ч юм уу юу ч үтгэн нэг том тэнгисийн ирг дээр нэг жижигхэн аягаар нэг юм утгачаал тэрэндээ одоо цээжээд илдэл тэрнийхээ өнцгөр ингэдэ дэлхийн ертөнцид ирэх элдв үзэгдлийг шөөмжилж яриад байгаа юм бол баахгүй. Харин ч эсвэргээр над ингээд
ямар нэг зүйлийг үзэн ядах, дургүй өрөх, дотор тав гүтэх мэдрэмжээр баг багар байх, баг багар багасч эхэлж байгаа. Энэ надад их таатай байна. Тэгэд өмнө 2-3 жилийн өмнө чинь би ингээл хүмүүсийн ямар нэгэн мэдээний сайтнд орох улс төрчийн тухай ч юм уу эсвэл нэг шинэ артистийн гарсан дууны дорх комментүүдийг хараад үнэхээр юм мэдхгүй мөртлөө ингээд амар хилээмээ билдэж байгаа хүмүүсийг хараад өмнөөс нь бачимдаад энэ ийм хүнтэй ингээд баг ингээд зэрэгцээ амьсгалаад амьдэрч яах гэжтэй гэж үзе ядах хэмжээний дур бүрхэр хүн таарчсан. Одоо л тийм хүн байхгүй болчиход байгаа биш. Би зүгээр л хүмүүсийг гэж тийм хүн таарлтлаж үзе ядах болчиход байгаа юм байна гэтгэл анзаарсан шүү дээ. Тэгээ намагч бас үзе яддаг ч юм уу. Одоо гүмахэд дургүй хүмүүс зөндөл байгалахalta. Тэр дууны тухайд яриад би нэр их одоо Монголын энэ хөгжмийн төвхөнд хамгийн одоо азтай ч юм уу нэг сонь хүн. Би зүгээр 11 онд л нэг амар карьер хийж бодоагүй. 11 онд л зүгээр хальт тухайн үеийнхаа сэтгэлийн хөрлөөр 3 дөрхөн дуу хийж цацаал. Цацсан 3 дөрхөн байгаа. Тэгэл болоод 8 жилийн дараагаар өнгөрсөн оны сүүлээр би амьд байна гэд ганцхан дуу гаргасан. Бусдаар бол надад тэгж их зүйлийг золиослоод хичээл чармалт гаргаад карьер хийсэн зүйл байхгүй байтал чинь 11 онд 2-3 юм цацаад дараа нь өнгөрсөн оны сүүлээр ганцхан бие амьд байна гэж цацхад л тэр чинь яг энэ дуу хийж төвлөрч суусан хугацаага бодох юм бол нэг 24 цагч баг хүрхгүй шахах байхгүй тэр чинь тэр 24 цаг хүрхгүй шахах үеийн хөдөлмөр маань 8-9 жил намайг ингээд тэр нэг цөөн тооны хүмүүст хүмүүсийн сэтгэл тодорхой хэмжээний багц шалтгаан байр суурь эзлүүлээд тэгээд одоо ч гэсэн надаа ингээд тийм урмын үгтэй мессеж чат ч юм уу ингээд ирээд байгаад нь би гэнэ цэгэн даварцсан аз таа гарч байдаг болов гэж бодоод байд ш. Тэгээд миний туйлын зорилго бол карьер хөж дуу хийх бол биш. Ер нь бол яг үндэ нь туйлын зорилгоч байхгүй. Тэр хүний нөө дотоод амгалан болохч мэл зорилго биш юм билэ. Зүгээр л бүх зорилгоуд, бүх бодлууд, бүх зуршлуудыг баг багаар ингэ салж идэл угаасаа тэрэнд баг багаар уус юм билэ. Энэ бол ямар нэгэн одоо материалист ч юм уу эсвэл шашинлаг нөө олон ийзмүүдээс хамаарахгүйгээр сансрын хүрднэс гитлэгсэн ойлголт юм билэ л дээ. Тэгээ бас нэгм тодруулъя. За ярга загс гэдэг хоч нэр нэрийн утга нь яриад өгөөч. А энэ амар олон олон утга ярих юм тий. А хамгийн нэгдүгээрт би ярга загс идэх дуртай. Гэтэ яг хоо Монголд маань идэх юм бол нэлийн Монголд ч гэдэг угсаал үнтэй л тий. Тэгээд дэлхийн элитүүд ер нь бол ярга загс их хэрэгэлдэг. Я махан хоол дундаа бол хамгийн нэр хүндтэй хоолнууд тооцогдно. Тэгээд одоо суши бас хийдэж штэ. Тэгээд ярга загас идэх дуртай. Тэд дээрэс нь BBC-ийн нэг баримтат кино үзчихсэн. Тэр ярга загасны амьдралыг харуулсан бүхлөтэн бүрийн хэмжээний. Тэгээд базад хэлэхэд ярга загас нэг 7-8 төрөл байгаа боловч яг хамгийн үндсэн төрөл тэр Coho Salmon гэдэг нь Аляск гэдэг нэг цэнгэг усны төрөд. Тэгээд төрсөн тэр төрсөн төрс ингээд урсгал гол горьх дагуу урсаар далаад очиж цутгадаг. Тэндээ өсөж байжад далайгаар хэрн тинж бүх зүйлийг үзэж одоо нас биеийн түрээд тэгэд амьдралынхаа төгсгөлд буцаад өөрийнхөө төрсөн цэнгэг усыг олж очиж одоо ясаа тавьдаг гэх юм цаашаа тэндээ ингээд төрсөө шахаад ингээд тэгтээ одоо манай нөгөө ихийн хээлэн зарагдсан унаг нутгаа болоод ирдэг гэдэг штеп. Тэр хийхэн гиз хөвлий дотор хээл байгаа төрөөгөө байгаа унаг тэг ихэн ингээд дотороо тээж явахдаа хард очоод өгцөн байхад тэр унаг ингээд өөрөө зүн сонгоор нутгаа болоод ирдэг шиг ярга загас бас яг тийм.
Тэр ингээд урсгал сүрж яг өөрийнхөө урсаж ирсэн голыг яг олж мэдж очиж урсгал сүрж явсараад яг тэр өөрийнхөө Native Land буюу өөрийнхөө төрсэн тэр цэнгэг усанд хүмүүсээр бол Native Land гэдгийг амьтдын ертөнцид Native Land гэдэг юм лээ. Nat гэдэг үг нь National гэдэг нь нөгөө бүх яз сурлал юм лээ тий. Тэгэд энэ надад аюу таалагтаад ингээд эрдэмтэд энийг газрын соронзон орон бүх зүйлтэй холбож нарийн судалч байгаа мэт лээ тий. Тэг ерөөхдөө би түр ярьсан шүү дээ хүн ингээд хүний амьдрал бол зөвхөн ингээд энэ бодит биеийн амьдралаар хязгаарлагдахгүй энэ дуусаад нөгөө цэцгийн баглаагаа дотроо өөрийнхөө дэлбэлүүлсэн цэцгийн баглаагаа бариад буцнаа гэдэг шиг ярга загас яг тэгээд далайдгаар тэнж бүх зүйлийг үдчихэд эцэст нь ингээд насныхаа төвсгөлд ингээд энэ бол миний байх газар биш юм байна гэд яг өөрийнхөө цэнгэг усыг төрсөн нутгаа болоод очт юм л тэгээд хамгийн гайхалтай нь нэгч ярга загас энэ дундаасаа за боли боли нурсал сүрээ яд гарчин чулуун болон бие ураад хэцүү юм байна яар шиг тэр далаад амар чимэр ирсэн юм чи тэндээ очи ясаа тавьчи албуу гэж нэгч ярга загас буцдгүй юм лээ тэгээд бүгдэрэл дайрдгал юм лээ тэгэд яг хаврын үйлрэлч юм ялгаа нөгөө алиаскт ингээд тэр ярга загсан яг эд нүдлийн үеэр хүрхрээний урдаас ингээд давж чадахгүй өндөр хүрхрээ байсан ч шантрахгүй өсөрч яхад дээхэн талаас нэг grizzly bears ингээд идэт идэв штэ тэг би яг тэр юуг харчаад энэ ямар тэнэг загсууд вэ ингээд дээрээс дээр нь ингээд өөрсдөх нь үед ирлэг болсон ингээд махчин тэр баавгаанууд ингээд отод улаан нүдэн дээр нь ингээд бусдыг нь идэт байх чинь шантрахгүй өсрөөд байх ингээд боддог байсан чи үгүйсэл тоштал загс юм хилээ. Тэгэд бас дээрэс нь ярга загс чи. Ярга загс гинэ. Энэ яа үсэг эргэлж байгаа. Нэг одоо цагаан толгой хамгийн сүүлийн үсэг чи яаштай. Аагаас эхлээд яагаар дуусна. Тэгэд ярга загс бол цагаан толгой хамгийн сүүлийн үсэг эргэлж байгаа яа. Яг англиар ондооч гэсэн. Монголоор угсаа яагаар л эргэлж байгаа. Тэгэд одоо хүмүүс ярьд штэ. Болохгүй бол А хувилбар нь болохгүй бол В хэлбэр гэдэг. Тэгэд V вариант шалгалт авахч гэсэнтэй ингээд А B V гэ вариант үү гэсэн. Тэгээ одоо яа бол сүүлийн үсэг учраас энэ бол уг хамгийн сүүлийн вариант. Үүнээс одоо цаг хугацааны үед ярихад бол зөвхөн өнөөдөр л гэж байна. Маргааш гэж байхгүй гэдэг шиг өөр вариант гэж байхгүй. Энэ бол чиний сүүлийн боломж гэж юм шиг. Сүүлийн боломж гэдэг нь rock band дуун дээр гардаг шиг зөвхөн нөгөө дуу хийх, карьер хөөхийн үед сүүлийн боломж биш би яриаг л тэ. Тэгэх юм бол одоо хийсэн сүртэй хүний өмнө үзүүлж хийд дуу мөртлөө ингэж ярих наашаа би зөв нөгөө гол зорилгын тухай л ярьж байгаа. Зөв. Ба сайлглаа. Бас нэг ярга загсын онцгой зүйл гэвэл mainstream гэд тэг гол урсгал гэж хэлж болно. Тэнгүүт нь ярга загс чи яг тэр гол урсгалын эсрэг зөрүүд ингээд тэгээ урсгал сүрж явдаг. Урсгал сүрж явж байгаа. Тэгээд ер нь ял бодсон чинь би бас нэрээ нийгмийн яг жишг те мейнстримийг жоохон дотоод хүмүүс маань ингээд сүрдэг хандлагатай. Олон нийтийн хошорж байгаа зүйл надад нэг би олон нийтийн хошорж байгаа энэ олон нийт энд хошорж байгаа бол би энийг тоохгүй гэж би боддггүй л те. Зөвхөн автоматар ингээд олон нийт нэг юм дээр ингээ хошуурж байгааг нь би юу юм болгийг анзаархаар тэр нь надад тэр нийт масс таалагдад байгаа шиг тэгж таалагддгүй ч юм уу. Би миний ертөнцийн нэг сонин зожиг биш ч гэлээ. Нэг л цаана нэг тийм ондоол юм билээ. Тэгээ одоо энэ Joker үзээ тээ. Эсвэл Joker байна, Grinch байна, иймэрхүү нэг тийм нийгмээс тусгаарлагдсан дүртэй кино үзэхээр би энэ би байдаг насаа үе гэдэг тийм мэдрэмж авдаг шүү дээ. Ялангуяа сая Joker-ыг нотлон үзэхэд бол яг тэгж мэдрэгдсэн шүү дээ. Би ч өөрөө яг Joker-ыг үзээгүй байгаа. Гэхдээ нотлон яг Halloween-ээр бид нар Halloween шоу хийхдээ би яг Joker-ын дүр болоод үзээгүй байгаа. Албаар үзээгүй юм шиг юм дээ. Тэгэхээр чи үзье гэвэл үзэхээр үзье гэвэл үзхий би гэхдээ яг 5 жилээс хойш ч билүү ерөөсөө кино би нэлээд олон кино үзэх дуртай. Киног бас одоо амтлаад үзэх дуртай. Би бас нэр кино театрт үзэхдээ дандаа ганцаараа үздэг шүү дээ. Тэгээ үнэхээр таалагдсан киногоо маргааш нь дахиж очиж үзнэ.
Тэгэнгүүтээ би жоохон хүндэрсэн л доё вэ гэвэл кино үзэх багсгаад ном унших ихсэн. Аа зөө зөө. Тийм. Яг оо кино гэж ярих юм бол яг кино найз хаяа одоо чилл кино театрт эсвэл найзуудаа шахаад одоо энэ кино үзэж заавал үзэнгүүд нь үздэг. Гэхдээ би мэдхгүй нэг юу гэж хэлэх юм бэ? Бас нэг энэ дээр жоохон өөрөө би тийм зөрүүд зан гаргаад байгаа юм болоо. Аа зарим кинонуудыг одоо чи тэгэл бас яг нөө нийт массаас жоохон өрмцсөн ба шүү дээ. Яа тэгж тэгж хэлж болно а. Гэхдээ одоо жишээлбэл зөрүүд байхын төлөө зөрүүд харин тийм байгаагүй байгаа. Зөвөр яг ингээд өөрийгөө сул тавихд л яг тэгж таарчад байгаа үст дээ. Тэгээс ямар нэгэн хүчлэл идэхэл байхгүй. Дээс хүн болгон ондоо солонгочийн ингээд дан нэг өнгөтэй байвал тэр чинь онцгүй шүү дээ. Тхинч тэгж сатарахгүй. Тэгээс солонгочийн ингээд өөр өнгөнүүд халилдсан байдаг тулдаал гоо үзэсгэлэн гайх юм шиг нөрштэй гайх юм шиг гоё идэг бах тийм. Тэгэхээр ойрт ер нь 2-3 удаа үзсэн кино ямар кино үзэж байна? Ямар цэн бэ? Ойрт уу? Яг одоо сэтгэл рүү чинь ингээд хөрсөн. Parasite land. Parasite. Тий. Тэг тэр үзсэн шалтгаан зөвхөн тэр чинь бол ингээд арт нөө урлаг. Урлаг талаасаа бас commercial талаасаа ингээд ер нь альж талаасаа ер нь мүлжүртэй байгаа байхгүй. Тэгэд тэгж үзсэн бас өөр нэг шалтгаан юу чи мэдэхгүй байж магадгүй. Миний Facebook ойлоо чи сая Facebook нээсэл удаагүй шүү дээ. Би 3-р сар тэр нэгэн их пост оруулж талчсан гэсэн фэйс дээр. Тэгээ нөгөө тэр Пакс Одамгийн гол дүрийн эмэгтэй байгаа. Гол дүрийн тийм нөгөө охин нь. Тэгээ зураач багш болдог. Тэр өөрөө тэр гэр бүл дондаа бол хамгийн нөгөө IT шүү дээ, тэ. А тэгэлэл тэр хуурамч диплом экономик зөвөр PC-нд орж байгаа л хийж байгаа. Тэр эмэгтэй жүжигчнээ таалагддаг байхгүй. Crush him. I have crush on her. Тэгээд тэр бас нэг хидэд үзэх шалтгааны нэг байсан. Ялангуяа тэр нэг за би мэднэ. Машин дотор. Аа тийм тийм. Шот нутан тарагдлаа шүү. Аа. Тэгэхээр одоо гаж донт ингэ бодчих өдөө. Тэр охины жүжигчийн нэр нь хин гэсэн мэлээ. Пак. Пак Содам. Яг хоо бичгтээ English англиар ингэ Содам гэдэг. Гэхдээ яг нэг солонгосоор Пак Содам суугаар байна шүү дээ. Пак Содам. Тэ Содам. Содам шиг юм байна. Амар иршүүд нэртэй байгаас тий. Надад бол Содам л санагдаж байна л да. Содам Хусейн. Тэ нөө Пак гэсэн дээ нөө илсэн цагийн Пак тийсэн ба. Энэ жүжигчний ер нь хэр олон кинонд тоглосон жүжигч би бол энэ чинь сүүлд 13 оноос карьер хийсэн юм билээ. Тэгээд 91 оны 9 сарын 8-нд төрсөн охины ордныл жүжигч юм билээ. Тэгээд 13 оноос карьер хийсэн юм билээ. Тэгээд нэг сүрхий яг хамгийн оргил дүр нь одоогор яг Parasite л болж таарлаа л да. Тэгэхээр бүсгүйчүүдийг ярьлаа. За манай ярга загас маань Lady Gaga-тай чацсан. А тий. Lady Gaga, Usain Bolt, Scarlett Johansson, Drake. Drake битэр амар даварцсан юм ярьчлаа тий. Би нөгөө Drake чи 86 оны 10 сарын сүүлээр хилэнцээ October 31 гэх юм болохоор October 31 OVO. Drake 86 оны 10 сарын сүүлээр хилэнцээ ордонд төрсэн юм билээ. Би бас 86 оны 10 сарын сүүлээр хилэнцээ ордонд төрсэн бэлээ. Гэхдээ энэ ямар ч очир ут ач холбогдлохгүй зүйл ярьчлаа л да. Зүгээр сайн нөгөө чицуутнууд ярихаар чин гинт тэрэг гайхвалчлаа. Тэний гайхад багч юу авахт тий. Нэг нь ингээд адилхан яг адилхан нэг дор төрчөөд нөгөөх нь ингээд бүр ингээд Торонто хотынхоо элч төлөөлөгч болсон. Хүндэт иргэн болсон. Дэлхийд олон рекорд эзэмшээд дэрэгч хамгийн олон одоо сошиал платформудаар ингээд стример тэр бүлт юм шиг рекордоор. Тэгэхээр нөгөөдх нь энэ
нэг тийм дотоод амгалан ярьсан шиг ээ би отарлаа байж тэгээ. Яг тэнгэр газар шиг тий. Нэг талаас нь тэгж ярих юм бол яг нөгөө нийгмийн өнцгөөс ярих юм бол за нөгөө талаас Дрейк маань одоо чухам ихтэй яг уран бүтээлээс нь харсан ч лайфстайлыг нь харсан ч их гоё зөв хев маягаар явж байгаа. Дотоод амгалан гас нэг тийм дали хүн биш гэж санагддаг. Тэгэхээр гайгүй хоо. Тэгээс нэг мэлхий 34 нас гэх юм бол бас хойлоо өмнө шашин ярьсан, философи ярьсан тэг яваад үтх юм бол чи Есүс Христэсээс нэг ах юм байна. Тийм ээ, Есүс чинь 33 насндаа цогтлуулж нас барсан юм билэ, тийм. Тэгсэн. Тэгээ Есүс гиснээс одоо энэ За за. Есүс гэсэн чи яасан? Шашнууд? Шашны хүмүүс зөвхөн өөрсдийнхөө шашинд л ингэ туйлын итгэхэд үнэнчээр идэвхтэй. Тэгээд босоо шашны үгсийг хандлагууд их байдаг. Гэтэл ч яг байлалныг нь л ингэ уншаад гарчглаад зах цухаас нь ингэ анзаараад ирэхэр чи бүх шашинны анх уул нь үнслэгч юм уу те тэр тэдний хувьд нөгөө хамгийн эрхэм хүмүүс нь байгаа шүү дээ. Тэр хүмүүсийн хэлсэн мессеж нь хайрын тухай л байсан байхгүй. Босдыг хайрыг хүндэл. Тийм. Сая ёо кринжи момент сая би хийчихлээ. Тэрийг би бол өөрөө хүлэн зөвшөөрж байна. Аа гүүгөө. Зүгээр. Гэхдээ яг чиний хэлж байгаатай би бол санал нийлж байгаа. Тэрний юм яг гэвэл би өөрөө пошт өссөн. Тэг ингээ пошт ингээ өсөнгүүд чинь пош. Нэг асуулт асуух нь гэж бодлоо шүү дээ. Пошин пошин одоо нийгмийн 97% нь өөрийгөө яг Ромын католик христийн шашинтнууд гэж үздэг. Аха. Тэнгүүд нь нөгөө пошууд чинь тэг лалын шашин эсвэл нөгөө буддын шашныг бол энэ бол одоо ёо бидний шашинтай шашин энэ бол буруу шашин буруу намтан гэж ярьдаг. Ерөнхийдөө. Аа тэгсэн чинь Монгол дэрэнгүүд нь монголчин бид нар тий дийлэнх нь өөрийгөө одоо ер нь буддист гэж хэлж байгаа ер нь статистик гэж унших юм бол. Аа тэгэнгүүт нь манайхан одоо христийн шашин эсвэл бус шашнуудыг одоо буруу намтан гэж би бинийг нэрлэдэг. Тэр амьдарч байгаа өссөн газраас газрыг аваад үтсэх юм бол тэгээ яг өөрийн чаас хэлсэн шиг адилхан дийлэн шашингуудын одоо хойлоод нэг универсал байдаг шүү дээ. Тэгээ нөгөө фундаментал мессеж дээ хамгийн одоо тулгуур суур анхны мессеж нь бол хайр. Тэр шашнууд шиг сургаад байгаа юм биш. Шашинтай шашингүй угаасаа л энэ дэлхийн ертөнцийн чинь хайр ихгүй. Тэгэд тэрийг хүмүүс янз бүрээр л бурхан мурхан гэж нэрлэдэг баг. Тэнгэс бурхан гэд нэг хаа нэгэн газар нэг том сандал дээр суучаал хүмүүсийг ажиглаад сайн муугаар нь одоо өгснийхэн дараа тусгуудтайгаа нийлж байгаа л өө чи ийшээ гэж хуваарлаад өгдөг юм бол байхгүй. Яа одоо харсан юм шиг урж ийнэ гэж бодглоо. Гэхдээ яг үндэ тийм зүйл бол байхгүй. Тэр бол энэ нэгэн гүнзгий юм яриа авчлаа шээлэ тий. Үгүй ээ энэ гэхдээ энэ чинь чи байхгүй штэ. Одоо цензур байхгүй. Цензур байхгүй яг үсээ. Ой хөгжим хөгжим ярих уу? Хөгжим ярих болно штэ. Чиний хаарл үлээ. Тэг яг өмнө хэлсэн шигээ бол яг. Гэхдээ би бол яг хуу би ч одоо миний фейсбુક юу микрофон миний фейсбુક найзууд донд ч цөөхнө л дөө 1100 байгаа тэгээд юу юм байна дийлэнх нь надаас дүү хүмүүс тэгээд ахлахангийн сурагчид юм уу эсвэл оюутнууд аа тэгээд дөнгөж ажил амьдралын талбар дээр гарч байгаа хүмүүс тэгээд цөөн тооны яг хөө нэг надаас ах арай гайгүй амжилттай яв хүмүүс байгаа л да. Тэгэхээр чи би news feed таяг гүйлгэхэр чи хэвчлэн дандаа
юу яаж штэ нөгөө өөрөөсөө дүү хүмүүсээ одоогийн Gen Z техникийн постуудыг харна тэгэхээр тэр нь тэдний хувьд бол миний сайн ярьсан зүйлс бол үнэхээр баг дуустал сонсохгүй байж мэдхээр удахтаа сэтгэв байхгүй яг тэгвэл одоо тэр юу яасан исэн дотоод амглаа одоо тэдний хувьд ингээд гайгүй мим хийдэг пэйжүүд те сүүлийн үеийн тренд болж байгаа хүн амьтанд олон болсон эли балгара дуудсан хүмүүсийн скриншот тэр хин яаж айкугаараа сэтгэж юута ямар процесстэй холбож мим хийх нүсэл за арай нэг үедгээ доош нь хийжлээ те тэгээд бас яриад ингээд хитрхийн хөнгөн шингэн маацрад байна. Угасаал яг тэгдэг насандаа гэж бодоо явжтал бас ч болохгүй юм билэ. Ингээд гоё ингээд номын тарих зэнийлэгч номын клуб ч юм уу ингээд хөрхөрх ингээд нэг тийм хөгжөлтэй, хувийн хөгжөлтэй холбоотой хэрэгтэй группүүд дотроос мэдлэг мэдээлэл хуваалцсан, асууж сургалцсан явжлээ гэдэг юм билэ. Би нэг юу христийн юу нэг афоризм хэлээ библиэд байдаг. Аа ишлэл гэсэн үг шүү дээ. Ишлэл дээр бол ишлэл үү? Библил дээр байгаа зүйл бол ишлэл л байна. Библийн нэг ишлэл дурдчихъя. Тэр нэр юм гэвэл юм. Аа шууд махчлаад орчуулчихъя л да зүгээр. Аа юмтай хүмүүс нь илүү олон одоо эд зүйлтэй хүмүүс улам илүү эд зүйлтэй болно. Аа харин юу хоосон хүмүүс нь улам хоосорно гэд нэг тийм ишлэл байдаг юм л да. Хоосон ч угаасаа юу юм шүү. Хоосон хүмүүсээр хоосон чигэрэл байх юм шүү. Улам хоосрох биш. Яг тэгвэл нэгэн тоосон хүн бол алдаадах юм байхгүй ч улам хоосрох болох. Тэр нэг rich get richer, poor stay poor гэх тээ. Тэгж ойлгож байна. Тэрний юу яг гэвэл ер нь бол хөвчгөөд байгаа эсвэл өөрийгөө тэ нэг жоохон за бинүүд өнөөдөр өглөө болсоод тэг орой унтахынхаа өмнө бас нэг илүү мэдлэгтэй эсвэл болый гэсэн тэмүүлэлтэй хүмүүс бол оо хичээнэ. Тийм дээ. Үүнээс тийм хүмүүс нь бол тийм биш хүмүүсээсээ цөөхөн. Гэтэ ер нь хүн төрөлхтний төвч нь тэр цөөн тооны тийм хүмүүс нь л төвхийг бүтээгээд бусдын зүгээр л тэр гаргасан зам жимэрэл дагаж явсан л төвх байдаг штэ тий. Одоо юу дэлхийн нарыг тойрдог харин юу нар өөрөө бас нэг юм тойрд юм л штэ. Оо тийм нэр нь мартчих. Тэр их чин Пошин астроном Коперник. Наа тий. Энэ нэг урбаныг салаадны реклам нэр гардаг шүү дээ. Пошорник видеогаар сайн мэдгэлээ гээд. Урбаник. Коперник. Тэр хүн чин яг насныхаа тал төгсхийн өмнө өөрийнхөө яг хамгийн том Пошор бол нэг бол нээлтүүдээ ном дээр гаргаж шавнартаа даатгаад ягаад гэвэл хэрвээ яг эрт энэ өөрийгөө олсон энэ шидэлтүүдэд нийтлэг байсан бол тэгвэл хүмүүс түүнийг үзэн ядаад баг алах магадaltaй байсан. Тэр нээлтүүдэд нээсэн даруйдаа дэлгээгүй ингээд тав дарж исэн гэсэн үг үү? Тэр чинь яг тэр тухайн үеийн тэр мэдлэг нь тис өөр байсан байхгүй юу? Тий, хүлээж авахгүй хүчин солиороод байгаа юм бэ? Юу нарчин дэлхийг тойрдог шүү дээ. Тэрнээс бол дэлхий юу гэж нарыг тойрох үү? Дэлхий бол яг юуны манай ертөнцийн хамгийн оо төвцэг гэж үздэг байсан нэг. Тэр арил бүдүүлэг үе байсан. Угсаа амьд хүнийг шатааж л ёсөл тахил үлддэг байсан үе шүү дээ. Бас би нэг сайн нэг амар тийм галзуу санаа байсан л да. Галзуу гэж имгэнэлтэй. Тэр тэглэх нийгэмүүд яг нийгмийнхаа тийм сотон гоц хүмүүсийг алчгаад тэр хүмүүсэнд хөшөө барих дуртай байдаг. Аха. Одоо Авраам Линкольныг аваад үзье манай төрөгөөн. Сайхтэр юм. За хөгжим мим ярих. Аха. Тэгээд ихтэй тоглоомчгүй бол ерөнхийдөө яг одоо бидний яриа бол одоо мэдхгүй. Тэгээд одоо өөр төрөө нэг жоон тулж ярихад хүмүүс нэг ингэдэг я одоо тэгээд юм хийхгүй мө гэтгэлтэй тэгж байгаа над ядаргаатай бол биш энэш гоё намайг хүлээж байгаа цөөхөнч болтой хүн байгаа юм байна би цөөхөн гэдэг үе одоо болилоо миний өмнө хэрэгэлдэг байсан үгэлтэй гутранг байхтай хэрэгэлдсэн одоо
гоза гутран багтай гиснээс дахиад нөгөө дуу биш сэдвэр орох нэг хальт орчихо. Болон болон. Одоо нэг юм байна. Хүмүүс амьдралыг ингэж бодоод байна ингээд. Нэг төрж өсөөд ингээд том болоо явжгаад. Тэгээд яг нэг зурвсгаан залуу насан дээр нэг сайхан цэнгэлдэж авна. Тэгж жагаад яг нийгмийнхаа жишгээр гэр бүл зохиогоод. Тэгээд гэр бүл зохиосон хүн чинь өмнөшгөө тэгэж яг нөгөө ид сингл залуу үшгээд гэж дарвж явж нэгт одоо боломж ирэх нь хязгаарлагдж байгаа. Хоёр дугаасаа тэгэж яваад сонирхолч буураад жоохон нам суугаад эхэлчих. Тэгээд ингэ явж жагаад угаасаа оройхоо чамаараа ингэдэ өртөл насан дээр очиж байна. Тэгмүүтэ тэр явцд чинь өртөл насан дээр өөрөө нь очиж явах явцд бас ижээ аав нь хорвоо өрх чинь. Тэгээд миний нэг гайхдаг зүйл хүмүүс хизээний өдөр хүмүүс энэ хороо төр бүх зүйл төр зөөрийнхаа гэдэг мэдсээр үжиж яг тэр үзэгдэл ингэ болохоор бүр ингэ байж боломгүй юм болсон юм шиг зарим хүн ингэ шоконд орж зөвхөн заадаг чинь хин нэгэн хүн ойр дотны хүний алдхад хорвоо төр хинч ойр дотны хүний алддггүй тэр л ганцаараа ойр дотны хүний алдсан юм шиг л хорвоо ямар хатуу юм бэ хорвоо ямар шудраг бос юм бэ гэж готраад идэв. Тэгээ энэ ялцгүй нэг хүн ингэдэг энэ орчлын ертөнцийг бич бүрэн таних байгаа. А тэрэн шиг тэр хүнж бас бүрэн таних үл байгааг илэрлээ. Гэтэ би тэр орчлын ертөнцийг таних тал дээр тэр хүнээс арай нэг хуруу илүү яваа юм бэ лээ тэр процессыг харахад. Тэр ч тэгэд ихэнх хүмүүс хөшн болоод яг амьдралынхаа сүүлийн өдр хоногуд ч юм уу их л одоо өнгөрснөө бодож гутарч харамс үедээ харамсаад яг сайхан цаг үе дурсаж гоё байх үедээ гоё байгаад дурсамжаар амьдэрдэг юм л. Хөшөө хүмүүст залуу хүмүүс одоо төсөөллөөр мөрөөдлөөр амьдраад тэгээд хөшөө хүмүүс дурсамжаар амьдраад байгаа байхгүй. Гэтэл одоо цаг дээр амьдарч байгаа хүн 100 дотор хэд байгааг би судалгаа хийсэн чиш хийх шаардлагатай ч хэлж мэдэхгүй байна. Гэтэл ер нь л цөөхөн баг. Тэгэхээр миний хүсэл бол энэ дууг бол би яг энэ чих ингээд 30 минутаас илүү дуу хөгжим сонсох ч юм уу бэлд гэхээр нөгөө хатгал шуугилт улам нэмэгдээд энэ нааг үнэхээр бараг л би бараг яах гэж төрсөн. Эсвэл би энэ би чад ингээд өвддгөө нь яд чаддаг нь хийг гэд бүр ингээ болчих. Гэхдээ ингээд идэх иллэр биш цаанасаа ингээд хорвоос ирж байгаа сигналаар зүгээр л ингээд юм хиймээр хүсэл бас ингээд ундраад идэг. Тэгэд энэ дог би ингээд хийгээд л байл хийгээд л байна. Тэгтээ би одоо ингээд өдөө 34 хүрчээд карьер хөөж одоо дуу тал дээр ярих юм л карьер хөөж ингээд олон дуу үйлдвэрлэлээгүй хүмүүст хүрсэн дуутай биш гэдэгтээ огт готрохгүй. Хайрын цаг хугацаа алдлаа да гэж би харамсахгүй. Яг тэгэл магадгүй би тэгэд ингэж өвдөж байдггүй яажгаад тэгээд дуу муу хийгээд нэрд гараа явсан бол одоо тэр оддын за Монголоос хайлаад бүр том оддын жишгээр ярихад бол зөндөө шүү дээ. Ингээд нэр алдарт хүрсэн ч яг дотоод сэтгэлийн баяр цэнгэлийг эдэлж чадаагүй. Иргэд ард тамхинд ордог ч юм уу хий хоос ман дун төрчдөг тийм хүмүүсэндээ байдаг. Гэтэл чинь яг тэр гадаад тал дээр тэгж карьертай амжилт гарах нь эцсийн үр дүн биш болч таарад байгаа. Тэгэл би эцсийн ч явах уу илүү чухал зүйлийн үзүүрээс нь ингэж барьж авсан учраас одоо энэ дагалдах зүйлс дээр бол санаа зовхгүй байгаа. Мэдээж энэ сарда багтаад ихний дууга гарах явд бол гарах гэж байгаа. Энэ сард шинэ дууга гарах юм байна. Тэгж л бодож байна. Клип хийцэн байгаа юм байгаа юу? Ингээд дөрсжүүлээг ба. Дөрсжүүлэх үү? Дөрсжүүлнэ. Гэхдээ би ажиллагаа багтаагаар баг ваншат байсан ч биш байсан ч ер нь бол айгүй ажиллагаа багтаагаар энгийн яг л миний амьдралын өрөө бол өөрөө love simple life энгийн амьдралыг хайрлах гэж байгаа. Энгийн амьдралыг хайрлах гэхээр
минималистууд төр орчиход минималист хэр хүмүүс нэг пост би уншсан нилээ нийгэмд нөлөөтэй баян хүний пост минималист гэж худлаа бөөрийг хэлж байгаа мөнгөгүй л хэлчихэж тэгээд энэ бол ондоо ойлголт баян хүмүүс хүртэл минималист болсон хамгийн томгийн том ч нэг Гаутама Сидарта ууш тэг будда тэгж бүр хааны ордны ханху байж байгаа минималист болоод ордны бүх тансаг амьдралыг өргсөн байдаг. Тэгэхээр миний амьдралын зорилго нь энгийн байх учраас би тийм лаг байх гэж хичээхгүйгээр энгийн юм л хий гэж бодож байгаа. За би энэ асуу гэсэн юм яг сайхан тайлбарлаад өчгөлөө Love Simple Life гэд багцлаад уншихаар энгийн амьдралыг хайрлах гэж байгаа гэж. Love гэж яг юу гэдэг вэ? Simple гэж яг ямар хэлээд байгаа. Тэгээ Life гэдэг нь яг юу хэлээд байгаа гэдэг. Яагдгүй л нэг манай нэг ихнэр хүүхдтэй найз юм аа нэгч намайг манай дүү чамаа хүчтэй амьдралтай хүн гэж хэлсэн байхгүй. Тэр нь болохоор яагдгүй л тэр найз маань найз гэжтэй тэр танил маань намайг бодвол ихнэр хүүхдтэй. А би болохоор ихнэр хүүхдгүү. Үүнээс бол болоод тэр их чинь манай дүү чамааг бодвол амьдралтай хүн золбоо гэсэн. Гэтэл би тэр танилыгаа эхнэрийнхээ нэг бус удаа араар нь тавиад ингээд яваад ахыг би мэддэг. Өөрөө тэр нь би оролцдоггүй ч гэсэн нэгдэл би мэддэг. Тэгэхээр одоо нэг дотоод нөгөө гол үндсэн зорилгын үед бол би илүү амьдралтай болж таарад байгаа байхгүй. Илүү утга учиртай ч юм уу. Илүү ингээд Баца энэ ярины төсөлд юм бэлэг дэмбэрлэггүй юм яриа дуусхыг гэж үнэхээр бодоогүй шүү. А ер нь одоо дуусах байгаа бах тий. Аагүй юу. Яа өршлөл байгаа шүү. Ер нь одоо яриул ингээл яриал байна. Тэгээ төсөх цаг нугасаа цанасаа гараад ирэн. Тэр жисаа өөрөө хэлсэн шүү. Ер нь дуу хийхэд ингээд чам ертөндөөс чам нэг сигналууд ундарч ирдэг. Тэгээ дууны одоо дуу хий ингээд сигнал ирэнгүүд нь гэдрийг хийхгүй бол яах вэ? А би сигнал ундарч ирдгийг хэлчихлээ. Нэг үгэндээ орогдно гэдэг нь болчлоо л да гэсэн. Тэр хийх бол яах ч үгүй л дээ. Тэр чинь ямар нэг юм хийх бол зүгээр тухайн үедээ хиймээр санагдал тэгэл хийх бол зүнч зүгээр яг тухайн үед хийгээг учраас тэр хийх байсан боломжоо л өөрөө салхинд хийсэж гинэ л гэсэн үг батал та. А тэгтээ яг ингээд дөө хич уусаал би яг сайн хэлсэн шиг яриа тасалчлаа уучлаарай. Тэгээ салхинд хийсгэс. Йой. Салхинд хийсгэсээр л ирсэн юм байна л да. Энэ ингээд өдөржин хүн ингээд банк масктай явахаар юу гэдэм штэ. Хүний хэл ярианы ирүү мэрүү улам хөшөөд. Тэгээ би нөгөө том толготой дэлтэнчтэй болохоор ингээд гадуур зарж байгаа маскны ихэнх нь таарахгүй. Тийм үү? Тэ. Тэгээд сайн масктай орж ирсэн штэ. Тэгсэн. Тэгээ маск ангууч ингээд ам хөшөд брам ирүү бүрми хөшсөн байгаа хөөхгүй. Тэгтээ. Бүрийн маск нэр юм асуудал гарна гэж би ерөөсөө төсөөлөөгүй шүү. Өөрийг чинь ингээ маск авахдаа ингээ асуудал гарна. Тий, одоо энгийн ингээ даа штэ. Хүн ингээ гой харагдах гад янз бүрийн хэрэглэж орч үед ялангуяа. Яа дээр үдч байсан л да. Тэдгэр зүйлс нь хүний одоо хөдөлгөөнийг хязгаарлах юм уу? Эсвэл ямар нэгэн судсыг нь боох юм уу те? Нэг тиймэрхүү зүйл байх юм бол тэр би мах бодит нь тавгүй орж байгаа зүйл сэтгэл санаанд бас нөлөөлнө. Тэр бас нэг амгалан тайван байдал бас алдагдана. Тэгэхээр одоо блим блим байлаач гисэн, персинг байлаач гисэн тэр нь яг өөрт чинь тийм тохгүй байх юм бол заавал тэгж стилдээ үнж байж гоё харагдан тав тухай золиослох шаардлагагүй л гэж боддог шүү дээ. Тэр бол үнэн ягаад гэвэл одоо 16 дугаар зуунд эмгтэжүүд чинь ялангуяа Европт горсет зүүдэг байсан. Тэр нь бүр тэгэд бүр нэг нороог нь бүр ингээд нилэн чангалж байгаа. Бараг тэр корсети чинь нэг хүн ингэж өмсүүлж чаддгүй байсан юм шүү дээ. Тэр ахатнууд чинь одоорайж 2-3 зарцсан. Тэр ахатнууд чинь баян юу н хаяа нэг яадаг юу цэж боогдоод байсан болохоор ухаан алддаг байсан. А тий бах тэгэд тэр тухайн үеийн нөгөө дунджийн зүвийн амьдрал харуулсан ч юм уу сонгодгоо дээс уншиж ах чинь. Тэгэл корсетийн тайлгач чинь бүр нэг тийм
амьсгаа авдаг шүү дээ. Тэгээ хүн яг зөв амьсгалахгүй буруу амьсгах юм бол тэгээ тэр чинь маш тэр чинь ингэдэг яг нөгөө нэг тийм стандарт тогтоож байгаа. Аа. Нэг гойлог бэлхүүстэй байх хэрэгтэй гэдэг. Тэр яг нөгөө идэв хэл л баггүй. Идэв хэл. Тэгээ идэв хэл чинь хүний дотоод амгалан боснолж байгаа байхгүй. Аа. Ошоо гэдэг хүн байдаг шүү дээ. Тий, ошоо. Тий. Ошоо чир нь зайлвал за тэр мундаг хүнийг зайлуулах нь чашаа. Ошоо тэгэд ошоогш гээрч та. Аа. Тэ чи усаа ооч би бүр амар ооч наа. Би усаа ооч. Нэ Америкт тэр Орегон мужид нэг тийм том сургалтын кампус байгуулагт нь тухайд алил нөгөө нийгмийн хийцгүү хүний үгэнд оромтгой нэг тийм хүмүүс л очиж бүгэн ирсэн юм шиг байна. Тэгээд одоо нэг хүн өөрийнх нь ингээд өөрөөрөө ингүн тавар байх эрхчлөөг ингээд гин эрхчлөөг ингээд боддоор мэдрүүлээч тухайн хүн нь өөрөө ухамсарын төвшин юм сэтгэлгээ доогор байх юм бол тэгээд я тэ нэг мэдрэл галзуулслаатай хүнд илд байруулах аюултай гэдэг шиг. Тийм ухамсарын төвшин доогор хүн чинь өөрийгөө жинхэнэ бодож эргчлөөтэй гэж мэдрээд ирэхээр солиорч үгч юм л та. Тэгэд тэрний сул балаад тэр засгийн газраас нь хүртэл хориглож исэн мүлээ. Тэгэхээр зөвхөн энэ нэг юм ямар ч ингэйд хийсвэр одоо хүний чинь гаднаас нь хараад хүн тухайн үед төрхөн зур ингээд уура бариад ч юм уу амгалан дүр тойрж болж штэ. Өөсөө тэр гэр бүлийн өчр хийлгээд байгаа эмгтээч ч гэсэн анх залуун танилцахад их л юм тэр өөрт нь гар хүрэх байтугай жинхэнэ бодис атва шиг хүн байжсэн байлгүй зарим нь. Тэгэд аа ингээд нэг герт ороод ихэр таран танигддаг шиг. Хүний чи гаднаас нь хараад тэр амар амгалан эсвэл сэтгэлгээ нэр байгаа тий. Мэдэх боломжгүй л ах л та. Тэ тэр чи бас. Тэ чи бол харуус амглан тарагдчихсан. Тэгээд тэ жоохон ойлоо маазах юм шиг тий. Амар сериус нэр чи одоо комедигийн хүн заа ёо. Чи комедиан. Би одоо худлаа өнө болсон болоогүй олноо биш ч гэсэн цөөнхөө рэпер гээд одоо танигдцгаа. А танигд одоо. Тэгээд комедиан рэпер хоёр нийлчээд нэг барилгын талбайн урдлын их хүлэгний уламжлалыг хадгалах төвөөс хүн ураад авчирсан юм шиг ойлоор солирч өгч байна. Үгүй ээ гэхдээ юу тэр чинь юу гэвэл яг хоо комеди хийж байгаа. Гэхдээ яг одоо бол яг хуу хүнээсээ яриа өргнүүлж авахныс бол би одоо хүчээр маазраад ч юм уу хаха хихи яг инээдтэй юм гарах юм бол тэгвэл инээдтэй гарна. Инээдтэй юм гарах шаардлага байхгүй. А чи сая чиний юм Асад би юу дотор юу гэж бодож исэн бэ гэвэл яа ер нь бол ухамсарлалын түвшнөөс бүх юм шалтгаална. Одоо жишээлбэл бодъё л доо те. Нэг залуу одоо ингээ блинг блинг юм эсвэл нэг юм чинь брендинг үнэтэй хуудас өмсөд эсвэл 19-19 дугаар худалдаж аваал. Тэнгүүд нь асах хэрэгтэй байхгүй те. За би ягаад 19-11-д дугаар худалдаж авчих ва? Би одоо босдод өөрийгөө ингээ чухал хүн гэж гэж ингэ харъл. Ер нь бол хүн өөр лугаа өөртөө асуулт тавиад яг өөрийгөө ойлгохыг хичээх юм бол тэгвэл амглан тайван хүрч чадна. Гэхдээ энэ бүх юм нь өөрөө за ухамсарлаас байх хэвээр. Тийм тийм. Тэр 19-11-т дугаар барьж байгаа ч юм брэнд өмсч байгаа бол мэдээж тэр бол гоё штэ. Тэр хүн ямар хууль бус буруу зүйл хийгээд мөнгөчөөд тэгчээгэл бол өөрийнхөө хөдөлмөрөөр явж байгаа бол үгүйсаа ялангуяа залуу нас бол нийл болдно. Тэгэхээр яг өөрийнхөө чигээр сансандаа хүрч сарваснаа авах хамгийн гоё нас шүү дээ. Сарваснаа авах ч яг авахыг хүсдэг. Тэгээ сүйд нь яг нас яваад ирэхээр тэр бол өөрийнх нь залуудаа бодож исэн шиг тийм чухал зүйл биш байсан гэж боддог байх л та. Одоо ингээ рэперүүдийг авъя л да. Одоо жишээ нь рэперүүд юу грил зүтсэн тэгэнгүүт нь одоо бугаанда алмаазан одоо бугуйч тэг хуруунда
алт мөнгө зүүцэн тэгэнгүүт нь амар хүнд гинж зүдэг. Тэгээд тийлэнх рэперүүдтэй ярилцдаг ангууд нь хэлж байгаа ахгүй дээ. Яа, миний энэ гинж бол ийм учиртай би тэндээс авсан гэлээ. Тэ энд ингээд ийм ийм материал орсон. Одоо ч энэ аламсан шигтгий харж байна ийм ийм байгаа гэлтэй. Гинжээрээ бахархдаг рэперүүд үү. Тэгээд би болохоор хувьд тийм би энэ дэлхийд дээрх одоо дэлхий ч гэж тэ зарим сургаггүй орны рэперүүдийг мэдээж мэдэхгүй л тэ. Яалийн болгон бүгдийн ухаад байждаг тийм ялангуяа би чинь утас нэт удаан ухахаар нөгөө нэг ядарлт илүү нэмэгддэг учраас бүгдийн ух боломжгүй. Тэгээд яг гадны хэр чин амгийн том зах зээл үүс Америк л баяж тийм. Тэгээд Америкийн рэпруудээс би сонсдог сонсдгоо хамаагүй. Хин шин дуу гарна бүгдийн үздэгэл тийм. Тийм тэгээд за ойрд юу хэнийг сонсож байна? Ойрд би юуг сонсож байгаа? Lil Tecca. Ransom. I got black, I got white, what you want. Тэгээд тэр бол амар яг миний Love Simple Life гэд миний vibe таг төрж байгаа юм гээд амар ингийн. Тэгсэн мөртлөө тэрэнд ямар ч тийм хар бараан сөрөг зүйл мэдрэгдэхгүй байдаг. Тэгээд би ингээд deep дуу сонсохоор эсвэл emo дуу сонсохоор ингээд эргээд нөгөө өнгөрсөн зарим нэг дурсамжууд сэтрэх гээд идэг. Гэтэл чи яг Lil Tecca-г сонсохоор зүгээр л яг одоо цаг дээр оршиж чаддаг байхгүй. Ингээд өчгдөр юу, урдчгдөр ирээд өнгөрсөнд юу болсон нь хамаагүй. Тэр бол өнгөрцөн. Би яаж ч очиод засч өөрчилж чадахгүй. Ирээдүйд бас юу болох нь эсвэл нэг үнэхээр нэг тийм нууц бүлэглэл албаар энэ коронавирус гарч ирэл дэлхийн хүн амиг цөөлж байгаа л дэлхийг үеийн үед атхандаа байлгаж ирсэн энэ тактик нь олон гүнзгийрээд яваад байгаа болоо тий. Эсвэл интернет төлөө ямар community нэгдэж, ямар арга хэмжээ авах хэвтэй. Дэлхий тэгэл хитэн том нууц ямар ч бүртгэлгүй нууц ноёднуудын гарт ингээ үзэр шиг би одоо хайшин үзрээр бол би чинь тэгвэл 13-оор бол яг томчууд нь бол яг нэг ноён моё хатаа авцгаа. Би бол одоо хайшин тэг цэцгийн 3 муу юм болоо гэж хүртэл бодогдохгүй байсан. Гэхдээ ингээ бодоход угсаа нөгөө энэ оршихуу гэдэг зүйл бол тэгж хүний оршихуу доторх хумхын тоос идсэн хүн болохоос биш. Оршихуу моршихуу хүн тэгж нэг захираад базаад гэдэг бол биш байхгүй. Энэ бол угсаа нөгөө өвлөрлөнд тэгээ таарсан биш. Угсаа зүй тогтлон тэгээ таарсан. Тэгэхээр тэр дэми зүйл санаа зовхгүйгээр зүгээр л өнөөдөр гоё бай гэхээр зарим залуучууд манд буруугаар ойлгоод байгаа маа. Өнөөдөр шагав уу яач юм те. Эсвэл одоо юу бүр нэг юу утлаалан бардан тавиад тэгээд яг толгийн шоу те. Чи анд өчтөр ойлоо фест би нэг өчтөр орой унтахтаа юу яасан ба. Би ямар ч зураг пост гэсэн штэ. Тэгээд аккаунт профайл зураг би оруулсан. Ковер нэг зураг. Бигийн нэг ингэ гээд киноны постерыг би оруулсан. Ямар киноны? Бигийн нэг энэ гээд нөө дахиад шинээр эхэлгээд бигийн нэг энэ окей. Тэгээд тэр киноог үзчихсэн баг тий. Үгүй нэг продюсер байдаг хгүй. Тэр яг тэр киног би анх үзээд яг л угаасаа амар нэг юм хамаатантай уулзж байгаа олон жил болж найзтай уулзсан юм шиг мэдрэмж авсан. Тэр найруулагчийг би багийн найз шиг л ойлгосон. Тэгээд дөрүүд кастинг ч гэсэн аягүй сайн болсон. Оо за ямар жүжигчтэй тоглож байгаа нэг Knightley нөө Caribbean Tex-ийн дээр юм шиг Keira Knightley тэгээ Рафаэл л нөө тийм Калк аа нэг юу тэр чинь үйлэг нь машин дээр яг гол зурган дээр нь тийм кофе уудсан юм шиг аа за за өнөөдөр харсан шүү дээ тэрийг маса тэр тэгээд тэр нэг тийм юу одоо хөгшин ч байхгүй нэг хөгшин биш л те. Яг нэг хижээл насны дуу муу оролддог гэсэн продюсер хүн. Ямар ч амжилт бол нэг амжилттай санснаар гоё байгаагүй. Тэгээд жоохон карьер нь харьцсан. Тэгээд нэг жижигхэн лонч пабд байжгаад нэг эмэгтэй өрөөсн жоохон дүү эмэгтэй дуулж байгааг сонсоод өөрөө төсөөллөөр ингээд цаана байгаа. Тэр болохоор ганцаараа ингээд гитар тодулж байгаа. Төсөөллөөр цаана байгаа хөгжмийн зэмсгүүдийг ингээд дотроо оранжравч гэж ингэж тоглож байгаа хөөх. Ингэж дуурал зүгээр юм байна гээд найруулгын. Тэгж яад энэ дуучныг олж хараад тэрээр танилцаад
Тэгээд ерөөдөө базад олон үйл явдал байгаа л да. Маш тавшрандаа базад л хэд тэгээд тэр продюсер хүн эцэст нь өөрөө зүгээр энгийн амьдралыг сонгодгоо. Энгийн амьдрал гэдэг нь уран бүтээл хийхгүй амьдрал биш. Зүгээр л уусаа амьдрал нь уран бүтээл учраас энгийн хандлагыг тэгээд бүр ингээд ямар нэгэн рекордын студид тоолонд орохгүйгээр тэр их нэг цомгийнхоо бичлэгүүдийг энд тэнд Subway Station дээр ч юм уу ингээд байрны дээвэр дээр мөр дээр хүртэл ингээд нөгөө амар ясгалын хийд дээр механик хамтлаг цомгоо хийжсэн гэдэг шиг тэгж тэр яг чиг натурал синхроны хийгээд тэг цомгоо гаргадаг тийм. Тэг яг өчтөр өөрөө дахиад хүдсэн чинь бүтнээр нь үзэж чадаагүй л тэнэрэд гүйлгээ гүйлгээ үзэхэд яг л миний яг би тэрний нэг тийм жижигрүүлсэн хэлбэр байгаа байхгүй. Ингээд яг хөө нэг юм хийх гэж хальт дээр бодсон чинь эрүүл мэндийн шалтгаанаар болоогүй. Аа тэгээд өнөө юм дахиад ингэ явах гэсэн чинь дахиад нэг үтгэн яваадсан. Тэгэнгүүт нөгөө бяцхал мэсгэл руугаа дахиад үнсгий ороод тэгээд одоо надад ингэ айц төгшөөр ингэ шаналгаа бол байгаа. Тэгтээ шаналгаагаа өөрөө нөгөө дотоод сэтгэлийнхаа хүчээр л амар амгалан гарал жоохон ингэж одоо амар амгалан шаналгаанаас даваад эхэлж байгаа байхгүй яг энэ үед л би за одоо хідэн хүн сонсох бол цөөхөн хүн сонсох үстэй өнгөө олон доо эсвэл ингэж хүнд хүрсэн дуу хийхгүй ингэ яваад байвал өөрөч хүртэл шантрах матрах ямар ч тийм байхгүйгээр зүгээр л юу ч бодохгүйгээр бодлосоо ангижраад өөрийгөө сул тавиад айгүй ингинер хийл гэж шинэ эрхэлж байгаа. Тэгэд би тэр зургийг тавьчихсан. Зүг зүг. Энэ явцрыг одоо ойлгож явлаа. Тэгэд хоёлаа сая би хоёр чуда хөндөгтөө хоёлын юм нь л ингээд чи нэг лам ч юм уу юу чи нэг хүн аваад ирсэн юм шиг тий. Хоёлаа би жоохон утахгүй жоохон уйтгартай юм ярьчлаа гэж санаа зовох маягтай байсан чи. Сая бас өөр нэг бодол төрсэн чи. Угаасаа одоо рэпийн элемент юм уу те одоо ингээд word play метафор энэ тэгэл за ингээд рэпийн элемент эсвэл ингээд рэпруудын гадны дуртай рэпруудынхаа замнал дуртай дуу ингээд энэ дууны хөгжмийн талаар бол намайг бодох юм бол тоонд нь олон жил буцалцсан карьер хөөсөн хийсэн бүтээсэн юмтай мундаг артистууд бол зөндөө ярьчин гэтэл тэр орсон хүмүүсээс ингээд ингээд дотоод амгалангийн тухай ч юм амьдралын яг гол зорилго бол хүн яг үндэ ихэнх нь бич тэр ихэнх маань ч тэр гэгэрч чадахгүйг бол ойлгож байна уу гэсэн агаар нэм ярьж байгаа ч ойлгож байна. Гэхдээ амьдралын гол зорилго буюу хамгийн амьдралын зүгээр сорын ганц зорилго бол гэгэрх. Нэрс 3 хүүхдтэй болох 4 хүүхдтэй болох бол дараагийн зорилго. Тэр чинь арга талын гадаа талын зорилго. Арга бэлэг хоёрын ингээд шүтэн барилтлагаар бид нар амьдарч байгаа шүү дээ. Гадаа талын зорилго бол хүн дэлхийн 100 гаруй улсаар явах ч гэдэг юм уу, 5 хилтэй болох ч гэдэг юм уу, 4 хүүхдтэй болох эсвэл олимпиас медаль авах эдэр бол байгаа. Тэгэд тэр ингээд давтаж хэлэхэд тэр зорилгоудад хүн хүрэх хэсэг нь өөрөөс нь шалтгааллахгүй хүчин зүйл бас байгаа. Харин дотоод амланг олох нь бол бүх зүйл надаас шалтгаална. Тэгэхээр энд бол хэрвээ насны бүсэнд чи өвхлээс айгаад өнгөрсөн амьдралынхаа зарим нэг зүйлд харамсаад одоо цагтаа оршиж чадахгүй хэвчээвэл өвгөн болсон байх, эмгэн болсон байх. Тэгээ шаналтантай хэвчээвэл чи өөрөөсөө шалтгааллах, 100% шалтгааллах тэр дотоод амгалангийн эрэлд мордох аялалдаа залхуурсан байна. Хитрхийн хэлбэрт автаж, хитрхийн энэ медиа, хитрхийн маазрал, хитрхийн хэлбэр донд өнгө мөнгөнд донд төөрөд гол зорилгоос хазаасан байна. Тэр үед та ингээд гоё сэтгэл төвшин байхын төлөө одооноос ингээд бигнийг энэ. Тийм болохоор эхэн мөндөд өдөрчтэй 6 сарын 24-нд сонгуулаар одоо Баянгол дүүргийн дөргиос нэр дэвшиж байгаа золбоог сонгоорой. Та бүхнийг гэгэрүүлнэ гэдгийг амлаж байгаа. Зэбр. За чи усанда яг чааг ингэж далирч марсрах үед чи ус балгаж таарад хаагчлаа шүү дээ. Аа тэгээд одоо яриа бараг дуусах байгаа хаа тийм. Яриа жоохон байж байгаа дуусах байгаа. Аа гэдэг чи сая маш чухал юм хэллээ. Аа. Ийм болохоор юу яг
ерөөсөө тийм яг хэлж одоо жишээлбэл танаас нь тийм програмлсан одоо одоо ийм юм яа нэг юм яа гэж байхгүй. Харин нэг подкастын онцлогийг гэвэл нэгдүгээр тавилт байхгүй, чөлөөтэй ярилцаж байгаа. Тэгэд яриа нь нэмж хасах юм эхнээсээ дуусна гэж явчлаа. Тийм болохоор яг би ингэ хяналтгүйгээр нэг зүйлийг норших ч юм уу хэд энэ сэдвэр удахтай юм болчлоо л гэж чиний шоу гэж алаа ичүү даа л гэж харамсаад гинэ жоохон санаа зовоод хүн чанар зулгаад сайхан юу амглан тайван байцгаа тэгээд энэ байгаа байдлыг өөлөн зөвшөөрцгөө acceptance тэгээд юу яаж байгаа төрөний нөгөө нэг ярианыхаа тааж дэр сэдвэр ярихгүй нэг төсгөөд хэлэхэд нэг богнохоо нэг түүх байгаа байхгүй нэг мундаг багш нь дотоод амгланга жоохон захцугаасаа ингэж цэцгэлүүлж явсан нөгөө багш хэрч мэдээж мондгол хүмүүс таар гээрсэн. Тэгээд тэр гээрхэн чаашаа нөгөө шавнырыгаа бодвол илүү арай нэг төвшин илүү. Тэгээд тэр хүн нас орчихж байгаа юм. Тэгэхээр яг нас орчихагыг мдэггүй нэг шавны торт авчирсан. Бялуу авчирсан байсан. Тэгээд багш нь яг юу юугүй амьсгал урагчаа. Тэгэхэд нөгөө бялуу авчирсан багш амир уучлалтгүй шавна. Бялуу авчирсан шавна аяг уучлалтгүй. Багшаа таны би ингэж гинт муудсныг мэдсэнгээ. Тэг би бол нэгэд ийм гой зах дээрээс ийм гой бялуу ингээ олж хараад тэг та хэдтэйг хаалцах гээд авчлаа гэсэн чинь. Тэг надад зүсэдэг гэхгүй багш нь. Тэг зүсчихвэд багштай бас амсуулт нөгөөд нь амсаад тэгэд багш нь юу юг яг амсаалт гаргасан. Багшаа та бидэнд шавнартаа хандаж хэлэх сүлийн үг байна уу гэсэн чинь. Багш нь ингэж амьсгал урагч шүү дээ. Бялуугаа идэж дууснаа. What a delicious cake гэхгүй. Тэгсэн чинь яг би энэ түүхээс юу ойлгосон бэ гэхээр тэр өвгөн бол яг одоо цаг дээр орсон чадчих байгаа байхгүй. Тэр ингэж 2 минутын дараах зүйлд санаа зовоод айгаад яана би одоо ингэ хөвчлээ гэж түгшээгөө. Яг тэр мөчид тэр хүн үхээгүйсэн. Яг тэр мөчид тэр хүн бялуул идсэн байхгүй. Тийм учраас яг тэр мөчийнх нь л сэтгэлдлийг хилж байгаа. Тэгэл би яг наад үгийг чи юу гэж бодсон бэ гэвэл би бас өөрөө энэ дэвтэр дээр яг чиний дуунуудын надад таалагдсан раймуудыг бичээд авсан. Тэгсэн. Яа нуугаад байгаа юм. Бүр шивж мэдсэн юм тий. Шивж мэдсэн. Наад тэр нь юу гэвэл яг наад яг what a delicious cake гэдэг юм төстэй тэр нь юу гэвэл өчигдөр хэцүү хүн байсан ч хорвоод гомдоог үлдээ өнөөдөр болцоо шин what a wonderful day. Аа. Энэ үнэхээр амттай байсан шүү. Ягаад гэвэл надаа юу бас чиний wordplay ч надаа маш их ер нь таалагдсан. Ягаад гэвэл яг эхний мөрөө сонсон гуд нь хоёр дахь мөртөө нэг уйлдаатай байгаад байгаа. Одоо жишээ нь яг би амьд байна гэдэг дуунаас та бүхэнд уншиж үгэй. Дээрээ дарга босс үгэй тавлингийнхаа ноён би дэлхийн химээх офис миний тавлаг амар гоё юм байна. Дэлхийн химээх офис юм тавлаг амар гоё юм. Тавлаг амар гоё юм байна. Тавлингийнхаа ноён би тавлаг амар гоё юм байна гэж хэлсэн. Тийм. Би яарэ буруу уншчихлаа. Гэтэ юу яг юу вэ? Нада юу таалагдсан юм бэ? Босс. Босс ингээд та офист ингээд сууж идэг. Аа. Энгүүд нь яг хоёрт нь офис гэдэг үг орсон байна. Офис гэдээ орсон. Аа. Тэгэхээр нь яг энэ ойлдаатай байгаа. Тэнгүүд нь тавлин гэхээр тавлигтай төстэй сонсогдож байгаа. Аа. Тэгэл дэлхийн химээх офис, дэлхийн офис тавлиг амар гоё юм байна. Тэр нь болохоор би нэг амар би чинь яг үндэ над өөр ин гэсэн би ч нэг офс мовси амирцуудаг босс бол биш штэ. Доороо ажилтан ажилтантай мунд хүн бол ажил олгогч бол биш. Аа тэгэд наад үгч юу хэлсэн бэ гэхээр одоо нөгөө хээрэр гэр хийж хэцэр дэр хийнэ гэдэг штэ. Эр хүний жаргал эзгүй эрэгдэх шиг. Тэрний арай жоохон томруулсан хэлбэр уу юу? Одоо хүмүүс чинь яг нөгөө эгог ярих гэдэг. Зөвхөн ингэ одоо нэг Харвардд төгссөн хүн бол насан туршдаа тэрийг ярьж байгаа. Би Харвард төгссөн. Яаж яасан? За сайн мэнэ би бол Харвардын бизнес сургууль төгссөн байгаа. Ингээл Харвардараа оглогдсон. Тэгээ тэр нь бол тэрний бахархал болчихоо. Тэгээд тэр бол мэдээж гоё бахархал, гоё эго юм л да. Гэтэл нэг тийм арай жоохон онцгой сэтвтэй хэж юу бай. Тэгэхэд яг өөрийг нь тодорхойлж байгаа тэр хитгэн зүйлстэй
баригдаад тэр өөрийнхөө эгонд баригдаад зөвхөн тэрүүгээрэл хорвоог харж хорвоог төсөөлөх гээд байдаг. Тэр нь тэрний одоо таслагаа нь офс нь олчих жоох байхгүй. Тэр таслагаанаас тэр ханд таацнаас халиад яг ингээд материаллык бодит харагдах зүйлсийнхаа тэр баригдмын сэтгэлгээс халиад бүгдөө оршихыг чи дотоод сэтгэлийн амар амгалангаар дамжуулж хүлээж авч чадах юм бол дэлхийн ертөнцийн тэр чигээрээ чиний офис гэдэг нь дэлхийн 7 тэрбум хүн чиний ажилтан гэсэн үг биш л дээ мэдээж тэ хүн болгон өөрөө өөртөө босс өөрөө өөрийнхөө тавиланг зурнал гэж би наадах чи хэлсэн. Дэрэг угаасаа тархиараа бол бүгд хилүүлтгүй мэдж байгаа. Би ч мэдж байгаа. Тэгсэн мөртлөө би болон бидний ихэнх нь тархиараа мэдж байгаа зүйлээ бодит амьдрал дээр ингэж үйлдэлээр хэрэгжүүлэх тал дээр яаж ч мэдэхгүй нугасаа төсөөллөө самуугүй баг хөвтэй байдаг шүү дээ. Йоо орой унтахтаа маргааш алаад өгнөө хүү хаа ч юм уу эсвэл шинэ семестр эхлэхэд за энэ семестрэс жинхэнэ нэрээ ээж аавдаа хин гэдгийг харуулнаа ангийнхандаа гэж ойлгож тийм семестрийн төгсгөлд семестр яаж эхэлж ирсэн өдрийг бодонгууд баргуурс ичдэж шүү дээ. Энэ амт ямт байна гэдгээс дахиад уншуулад үгүй өчтөр хэцүүхэн байсан ч хорвоод гомдоогүй л дээ. Өнөөдөр бол Fashion What a Wonderful Day. Өдөр бүрийн явдал намайг шинэ хүн болгоно өсгөнөө. Хөтөлбөрийн явцыг би жинхэнэ болгоно төгсгөнөө. Love Simple Life. Аха. Одоо тийм нэг би яхан тайлбарлах юм. Оо тайлбарж болно шүү дээ болохгүй. Нэг юу шиг тий. Lyric Sutra хэлээ. Rap Genius. Genius. Аа, the Rap Genius-ийг дуурайгаад Монголд хийгээд байгаа тий. Нөгөө нэг Blaze Entertainment. А Blaze Entertainment тий. Уул нь Rap Genius тий. Rap Genius. Тэг чи Rap Genius бол байсна сүлдэн Genius зэг юм болсон. Ягаад гэвэл зөвхөн rap биш, rap биш болон бусад урсгал руугаа. Тий, би нэр анх Lil Tech тэр дээрээ сарсан хөөх. Өө тэгсэн мө. Би тэгсэн чи ингээд нэрдэгдэж цаадчих. Амар тийм паникдо. Би яг тэгээд нөгөө би Joker Grinch Grinch яг л нөгөө нийтлэг нийгэм таалагддаг нөгөө лагуудаас жоохон доо нэг мангатуу ба зэрэг тэнэгдүү гарсан баг. Тэгээд тэгсэн чи яг тэр нэг надад төстэй санагдаад. Тэгээд ярьж байгаа мэрч амар тийм хэвлөөхөн. Тэгээд анх дууг нь биш ярилцлахын сонсож тэр үнтэй танилцчихлаа. Тэг сайхан сайхан танилцмаа Lil Tecca Ransom сонсоод аваарэ. Одоо тэгээд сайн нэг инэрэл Улаанбаалд орсон шүү дээ. Тэгээд би бол яг инэрэлтэй энэ 2-3 уулзаж байсан. Гайгүй сайн мэдэн тэгээд ерөөхдөө хой хүн ямар хүнийг мэдэх учраас тэр ярилцлага бол надаа гэж шокнд орохоор байгаагүй. Хүмүүсэл би ярианы өнгө төрхий ч юм уу дотоод ертөнцийн мэдэн бас л Монголынхаа артистууд дундаа л давтагдчихгүй өрмөц нэг нь шүү дээ. Тэгээд яриа нь угаасаа л тийм нэг амир хүчилж идэвхэлж хичээдэггүй. Тэгэд лаг харагдах гэж юм уу хичээдэггүй. Тэгсэн мөртлөөсөө нөгөө асуусан хүнээ хүндэлж байгаа ч юм шиг нөгөө асуултанд нь яаж шударгах ч юм уу яг үннээр нь хариулчих уу. Тэгсэн мөртлөөсөө зарим нэг зүйл жоохон цензуртаа хандаад үгний сонголтоо дотроо бодох тийм хөөрхөн моментд байгаад байдаг. Тэгэд доор нь ингээ өмөрж байгаа хүмүүсийг хараад уулзаж үзээгүй ч гэсэн ярианы өнгө төрхний өрхтөө ийм гэдгийг сайн мэдхгүй хүмүүс ч гэсэн өмөрж байгаа. А тэр нь бол юунаас холбоотой вэ гэхээр мэдээж инэрэл бол яаж ч тэнэг сэтгэл төрүүлэхээр тэнэг ярьсан уучилж өмөрч ойлгох хуцаар тим одоо фэн бейсийг бүрдүүлж чадсан мундаг уран бүтээлүүдтэй хүн учраас уран бүтээлүүд нь хийсэн зүйл нь тэр хүний өмнөөс хангалттай ярьцсан цааш тааш ярих учраас тэр хүн ямар сони ярьч байгааг санаа зовхгүй байгаа даа. Би сая тэгж нөхөө юм алтаа хайгаа манад байгаа чаа. Би болохоор инэрлийн хайжууд би чинь карьер хөөсөн ч юмгүй хүний сэтгэл төрсөн ядч ил зөөр хэлэхэд тэр хийсэн цөөхөн нэг хэд гурван тооны юмнасаа би дуунасаа л гээд зайлуулаа. За энэ бол намайг илэрхийлэх уран бүтээлээ. Би нэг ийм юм хийдгиймээ гэж би хүний өмнө намайг анх танилцсан хүн хүний өмнө ч юм уу итгэлтэйгээр харуулчих сонсгочих тийм намайг илэрхийлж чадах уран бүтээл дууг нэгч би гаргаж үзээгүй байхгүй. Одоо гэж бодож байна уу? Тийм хүмүүсийн одоо чиний ч гэсэн над чивцэн байгаа би амьд байна гэдэг бол би нэг орой найзынхаа офисын ширэн дээр
цаг 40 минут ч 2 цагийн хооронд л бичиж байгаа байхгүй. Гэтэл чи яг ингээд би яг хийсэн зүйл ба надаас гарах зүйлийн зүйл бол бүрэн дүүрэн би бол биш гэж хэлж байгаа. Тэгээ энэ бол мэдээж миний буруу. Яг тэгвэл тийм л юм бол тэгээд бүрэн дүүрэн өөрийгөө би хэрэг үзэж байгаа хүн байсан бол тийм л юм ингээд шалчхан жахаар тэгээд өөрийгөө илэрхийлэх зүйлийг гаргаач хим байг гэж би сонсож байгаа хүн бол тэгж бодох байсан учраас энэ яриаг би ингээд малаката. Окей. За тэгээд эхэн мөндөд үтгчтэй өнөөдрийн золошооны дугаарын дочноор бол ярга загс буюу золбоо байлаа. Тэгээд клипиг чинь шин дуугийн чинь хүлээ. Тэгээд сайхан ярилцсанд бас урилгыг хүлээж аваад оролцсонд маш их баярлалаа гэж хэлье. За урилсанд баярлалаа. Эхлээд хүн чанар гаргаж өрчлөө шүү дээ. Би жаа шууд сайн байна уу гэд ороод ирэхэр чи аа уга хас харалт тань жаа юм чи. Тэгэд намайг одоо ингээ юма хийж цацаж эхлэх байхад ингэж тоож энэ дугаартай өрнө гэж та бодсонгүй. Ямар ч зөрсөнд баярлалаа. Тэгэд цаашдын карьерт нь карьерч гэлтгөө дотоод амгалангаа болох их ажилд нь бас амжилт хүсье. Баярлаа. За тохо. За тохо.